Тэгэхээр энэ одоо бид нарыг өнөөдөр ингээд баталж байгаа энэ 40 хэдэн залттай эдийн засгийн хамралаас гарах энэ сэргийг хөтөлбөр 38 залт энэ хөтөлбөр батлагдсны дараа 2 жилийн дараа буюу энэ 18 сарын дараа бид нар энэ дээр ямар үр дүнд хүрэх юм бэ гэж. Энэ бүх ажлууд хийсний дараа ийм ийм үр дүнд хүрнэ гэд нийт 10 үр дүн байгаа. Энэ 10 үр дүнд хүрснээр эргээд бид нар засгийн газрынхаа шалгах хэмжүүр нь болно. Шалгуур үзүүлэлт нь баггүй. А энд бид нар энэ ажлуудыг хийгдэд энэ дэр заасан энэ олон урд талд нь гээд одоо бид нар бодлогын чанартай хууль дүрм янз мансаг байх юм байна. Тэр ажлыг чи эцсийн үр дүн юу юм бэ гэхээр энийг хэрвээ хийчихвэл бид нар өмнөх 2 жилийн өмнөх одоо 4 жилийн өмнөх бид нар 4 жилийн өмнө 12 онд байсан тэр төвшөндөө л эдийн засгийн энэ одоо олон улсын үзүүлэлтүүдэд хүрэх юм байна гэж. Тэгэхээр энийг бид энд зорилттой төвшүүлж байгаа. Энэ хүрсэнд тэр хийх гэж байгаа ажлуудыг тэр хуулийг сайжруулад тэр одоо орчин бизнесийн орчныг сайжруулад тэр хөрөнгө оруулалтыг датаад тэр төсвийнхаа алдагдлыг багасгаад энэ ажлууд хийсний дараа хүсэн үсэггүй энэ одоо зээлжих зэрэглэл гэдэг юм бизнесийн эрхлэлтийн үзүүлэлт гэдэг юм энэ дэлхийд тухайн орны эдийн засгийнх нь байдлыг тухайн орны бизнесийн орчны тухайн орных нь төрийн одоо авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний дүгнэлт энэ үзүүлэлтүүд л өөрөө энэ 12 оныхоо төвшөнд эргэж очиосоо л гэж хүсэж байгаа. Тэхийн тулд бид нар энэ ажлуудыг хийж байгаа. Тэгэхээр энэ бол бид нар хин нэгэн байгууллагын өмнө юм уу? Хин нэгний өмнө амлалт авч байгаа зүйл биш. Энэ бол хүрх үрдэн буюу манай гишүүд энийг өргөн барьсанаас хойш нэг зүйлийг л хэлсэн. Шалгуур үзүүлэлттэй бай, хүрх үрдүнтэй бай, эргээд энийг шалгадаг бай, хариуцлага тооцдог бай, нэг цаас гаргаад хайдаг байхгүй. Одоо олон хэлдэг шүү дээ. Олон гишүүд хэлдэг. Одоо сүүлийн одоо бид нар 10 жил дотор ихэд дөрөвдөх ийм цаас гаргах гэж. Тэгээ энэ яг тогтоолыг ингээд гаргаад энэ зохицол зүгээр нэг цаас биш хэрэгждэг эргэд үр дүнгийн тооцдог хариуцлага тооцдог бай. А хариуцлага тооцоо үр дүн тооцдог байгвал тодорхой үзүүлэлтүүдэд бид нар хүрсэн байх хэвээр. Тэр үзүүлэлтүүд нь энэ ажлыг л хийчих гэж байна. Хийхний дараа энэ одоо үзүүлэлтүүд өөрөө энэ одоо энэ нийтдээ энэ олон улсын хэмжээнд хүлэмжшөөрөгддөг энэ 6-7 одоо индексүүд сайжирсан ийм байдалтай байна. Энэ нь бол тийм одоо агаарын зүйл биш. Яг л тэгэхээр түрүү хэллээ сангийн болон холбогд тухайгаар тооцоолсон. Хоёрдоорт өмнө нь манай улс 4 жилийн өмнө энэ эдийн засгийн буруу бодлого явахаас өмнө хуржээсэн үр дүн, байсан үр дүн, гадныхан бид нар үнэлжээсэн үнэлгээ. Тэгээ энэ үгэндээ эргээд хүрэх ийм зорилт тавья. Энэ бол тав хараараа энэ бол өмнө нь бол бид нар дандаа төсөлд агуулга заалт нэмж явсан. Энэ бол хүрх үр дүнгийн хүсрэгтэнд хавсралтын дотор байгаа ийм тоо шүү гэдгийг бас наривчилж хэлэх гэсэн юм аа. Баярлалаа. За 18 За санал хураах уу?